Монгол улсад зам бүтээн байгуулалт барилга байгууламжийн асуудлыг зөвхөн зуны улиралд хийдэг гэсэн одоо бас нэгэн стандарт бол уламжлал болоод байгаа. Тэгвэл өвлийн улиралд одоо бас зам засварын ажлыг бас хийх боломжтой болж байна. Өөрөөр хэлбэл Америкийн технологиор одоо бас замын одоо бас одоо хонхорхоо одоо хөдгөр эвдэрсэн газруудыг бол засах одоо хэмжээний технологи нэвтрүүлээд байна. Өөрөөр хэлбэл тухайн технологиор 2 метр радиусыг одоо бас нөхөх боломжтой гэдгийг хэлж байгаа юм аа. Өмнө нь авто замын нөхөөсийг хүн хүч техникийн өргөн бүрэлдэхүүнтэйгээр гүйцэтгэдэг байсан. Харин тус шин технологийн тоног төхөөрөмжийг ашигласнаар хүүтний улиралд буюу 10-аас 20 градусын температурт ажиллаулж байгаа 2 метр квадрат газрыг нөхөх боломжтой юм а. Дамжлагын хувьд нөхөх газрынхаа талбайг халааж нөхөх боломжийг бүрдүүлсний дараа асфальта тавьдаг байна. Мөн энэ техникийг ашигласнаар хуучин асфальт бетоныг ч ашиглаж болдог болсон байна. За энэ хүү төхөөрөмж нь болохоор 1-аас 2 метр квадрат тэн талбайг нөх чадвартай төхөөрөмж нэг Цэсийн 140-с 160 градусын хооронд энэ төхөөрөмж халааж байгаа. Тэгэхээр одоо энэ төхөөрөмж нь болохоор ер нь бол Монгол орнд бол нөхөөс их их тохиромжтой төхөөрөмж батлагдсан байгаа хэд хэдэн туршилтаар манайх нэс. Америк нэгдсэн улсад үйлдвэрлэсэн дүүсэн компани G40 загварын асфальт халаагч боловсруулагч төхөөрөмж нь манай улс шиг хүүтэн сэрүүн бүсийн орнуудад нэвтрсэн дэвшилттэй тахилдаг юм а. Тус машиныг нийт үйлчилгээний Улаанбаатар нэгтгэл зүүн баруун салбарта тус бүр нэгийг ашиглахаар болжээ. Туршилтаар 2-оос 3 нүхэнд нөхөөс хийснээс гадна цаашид замын хөдөлгөөнд цаад учруулж байгаа бусад нүхийг бөглөх төлөвлөгөөгөө гаргасан байна. Энэ нүхний хэмжээ нь болохон 1 метр квадрат байсан. Энэ төхөөрөмжийн тавиад нэг цагаас цаг 30 минутын хооронд халаадаг байгаа. Халаах явцтай болохоор төхөөрөмжтэй дагалдчихсан тийм температурын хэмждэг төхөөр багчаар температурын хэмжээд градусын төхөөрөлөд яадаг. Градусын болсон нөхцөлд бол шууд төхөөрөмж унтраагаад нөхөө бүглэх боломжтой. Шууд үйл ажиллагаа цаад дараачихаа үе шатналдаг шилжих боломжтой. Одоо манай салбар болохоор төлгөө гаргасан байгаа. Хотын төвүүдийн зайлшгүй замын хөдөлгөөнд цаад уршуулж байгаа тийм нөхнүүд төр бол эхний ээлжинд нөхөөс юм гэж тийм төлгөө гаргасан. Одоо төлгөөнийхөө дагуу ажиллаж байгаа. Олон улирлын айлч нөхцөлд авто замыг нөхлөө гэхэд тэр замын арчлах асуудал нь орхигдож болохгүй. Өөрөөр хэлбэл авто замын арчлалтыг сайн хийх шаардлагатай юм а. Ихэнх замын эдлэгэн арчлалтаасаа шалтгаалдаг болохыг авто замын инженерүүд хэлж байгаа юм а.